анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. Монгол улсын ерөнхийлөгчийн Ивэлдор усны салбарынхны үндэсний чуулган боллоо. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлт, хотчилт, хүний буруутай үйл ажиллагаанаас шалтгаалж цэвэр усны нөөц хомсдож байна. Үүнд салбарынхан ямар гарц шийдэл байгааг ярилцсан байна. Өөр амьсгалын өөрчлөлт, хотчилт, хүний буруутай үйл ажиллагаанаас шалтгаалж дэлхийн нийтээр цэвэр усны хомсдол бий болох нөхцөл бүрдэж байна. Монгол улсын нийт нутаг дэвсгэрийн 77 орчим хувь нь цөлжин, доройтож, олон гол горих, нөөр цөөрөн булагшанд ширгэж байгааг олон судалгааны дүнгээс харж байна. Иймд ерөнхийлөгчийн санаачлагаар цэнхэр алт усны салбарын үндэсний чуулганыг өнөөдөр зохион байгууллаа. Тэгэхээр жишээлх юм бол тооцоолуудыг хийгээд үцхэд Улаанбаатар хотыг тойруулаад 18 томоохон хөв цөөрнө байгуулах нь нэг шаардлагатай болчихно. А үүнийг хийхэд бол жишээлх юм бол зөвхөн тэзүү зураг төслийн хэмжээнд бид нар анхны санаачлалыг гаргаад Азийн хөгжлийн банктай 2022 оны 11 дүгээр сард Египт улсад болсон уран зөвлөлийн өөрчлөлт нэгц үндэсний байгууллага зөрг өнгийн зөв талуудын багварлалтаар очиход уулзалтуудыг явьж байхад бол 1 сая долларын хэмжээгээр ихний хэлцэнд бол зураг төсөл тэцүүд албагүй асуудал төрөл тусалт хэмжиж өгье гэдэг байдлыг илэрхийлж байгаа ч гэдэг. Тэгэхээр гих мэтлэн гэж шал Улаанбаатар хотыг тойруулаад 18 хөв зөрөм хэрэгтэй байна гэдэг шиг бусад газар орон нутгуудыг тойруулаад байгуулах тухай асуудал яригдаж байгаа. А нөгөө талда хоосон хий газар төр шууд хөв зөрөм байгуулах тухай асуудал байдаггүй. Энэ бол тухайн усны их үүсрээс ундрагаас хаваад бүх зүйл шалтгаалтай гэсэн үг шүү дээ. А нэг талда бид нар хамгаалах бодлого явуулах хэрэгтэй. Гол усны нуур цөрмө хамгаалах бодлогыг явуулах гол голын төвшин буурах бохирдох цэнгэг байдлыг алдах зэрэг шинж тэмдгүүд илэрхүүлжээ. Жишээ нь аврах тосон нуурын бохирдлыг судалсан байна. Хүний хүчин зүйл болон байгалийн үзэгдэл хурд тундас багаснаас шалтгаалж аврах тосон нуур бохирджээ. Улмаар нуурын даац 2 дахин хэтэрсэн байна. Дээрээс нь шаврт орсон иргэд шууд нуурын ус руу орсноор бохирдох шалтгаан болсныг тогтоожээ. Ер нь 3 нуур байгаа тэнд. Нэгдүгээр бүрд нуур бол хайртан гордчл багта. А тэр нь бол ямар нэгэн эмчилгээний юу байхгүй. Өнгөрсөн жил усны газраас захиалгаар бүрд нуурын усыг сэргээх төсөл явцсан. За ер нь бол хайртан го бүрд нуур нь боломжтой болсон. За тосон нуур гэж байгаа. Тосон нуур бол жинхэнэ нөгөө хүмүүс нөгөө арьсны эгзимд бол хамгийн сайн нуур гэдгээр хүмүүсийн ачааллыг хамгийн их авдаг нуур юм байгаа. А тэр нуурын усны төвшин буурсан. Тэгээ иргэжилт нэмгэсэн гэдэг асуудал гарч ирж байна. За яагаад гэдэг асуудал ярьсан чинь хажууд нь шаврын нуур ээж байгаа шавртаа. Тэр шавар бол өөрөө түрхдэг. Тэгээд шавраа түрхчихээ хүмүүс нуур руугаа орж байна. Нуур руугаа орж байна гэдэг чинь шавар тий шаврын нуурынх нь өөрөх нь нөгөө хольц нь нуурынх нь орцсон учраас нэгдүгээр иргэжилт нэмгэж байна. А хоёрдугаар усны тэжээл нь багасан учраас иргэжилт нэмгэж байна гэж байна. Тийм юу гарч ирсэн. За өдөрт бол нэг 1000 хүн амархад бол ер нь бол нуурын даац бол боломжийн байна гэдэг тоо гарч ирж байна. Монгол улс далай тэнгисээс онцлогдсон дэлхийн дунджаас 3-4 дахин бага хурд тундас ордог тархалтын жигд бус усны нөөц багтай улсын нэг юм. Ирээдүйн хойч үедээ хүрэлцээтэй чанарын шаардлага хангасан цэнгэг усны нөөцийг өвлүүлэн үлдээхэд хүн бүрийн оролцоо хамтын ажиллагаа хамгийн чухал төдийгүй бүхний төрөө гол ус нуур цөөрөн байгаль дэлхийгээ хайрлан хамгаалах усны хэрэглээний зөв дадал зуршлыг бий болгоход анхаарах шаардлага байгааг чуулганд оролцогчд онцолж байна.